Монголын зэс корпорац үзүүлж байна. Уулын баяжуулах эрдэнэ үйлдвэрийн 40 жилийн хойд зориулна. О, здорово. Ну как дела? Нормально. Мельницу запустили? Да. Запускать завтра будем. Да, молодец. В этом году 2 штуки поменяли. Да. Ну и даете, ребят. Слушай, а вот первая мельница, что, у нас китайская или инкемезевская? Первая? Ну? Китайская. Китайская. Нет, последний 3 что поменяли. Вторая это китайская и третья инкемезевская, да? Да. Вообще-то ничего, да? Да, нормально. Молодец. Ну, удачи. Я пошел. Two корпус ерөнхий механик. Манай эрдэнэ үйлдвэрт сколько лет ты уже? 20. О, пол срок отработал, да? Да. Молодец. Давай. Ладно, удачи. Еще увидимся. Давай, еще увидимся. Дэлгэр гэдэг хүний аж амьдралын гараа эндээс ирсэн. Энэ болохоор баяжуулах фабрикт боловсруулж байгаа хөдрийг хүлээн авдаг хамгийн анхны маань дамждаг 1979 оны 8 сарын 3-нд сургууль төгсөж ирээд анх шинхэн инженер энэ бодлого тээвэрлэх хэсгийн мастераар томилогдсон. Энэ ажлын гараа эндээс эхэлж ажилд гарсан хамгийн маань анхны ээлж хамгийн анхны шинэ ээлжинд гарч ирээд гэдэг хамгийн анхны маань шинэ энэ ажлын байран дээр өнгөрс байлаа. Одоо энэ сайхан болчихжээ. Энэ бол одоо 40 жилийн өмнөх асуудлыг яриад байна. Тэр үед бид нар бодлогчтойгоо одоо тэр үеийн миний бодлогч бол одооны хөдөлмөрийн баатар Ямба маань байлаа. Жамин гэж Бэсгийн жамин гэж нэг сайн бодлогч байсан. Бид хэд ингээд шинжэнгээ энэ өдрөө гараараа үдсдээд ингээд хондог байлаа. Ээлжин турш гадуур насгсан савирсан өдрөө хүрсдэг юм ажил хийдэг байлаа. Одоо болохоор бид нар техник хөгжсөн. Техникээр одоо ингээд өөрөө явагч ачигчаар бодиочоо цэвэрлээд өдөр асгадаг бядазууд маань одоо өөрсдөө бядаз маань өдрөө асгах нь ерөнхийдөө багассан ийм үед бид нар энэ дээрээ байж байна. Бидний анх ирээд ажилд орж байхад энэ уурхай маань дөнгөж одоо эхэлж ашиглалтанд орж ирсэн болохоор уулын бүтэн ийм байлаа. Одоо ингээд харахад уурхай маань сайхан намсцсан. Дандаа хиймэл уул болцсон. Хөрс уулдаа гаргаад татвалдсан. Технологийн шаардлага хангахгүй болцсон. Ишилтсэн хүлдрийг автоолоод хийчихсэн. Центральны участкууд одоо төв участкууд дээр ашиглажсэн. Ингээ явж байгаа уурхай маань тэр үед дөнгөж эхэлж байсан бол одоо 400 метрийн хүнд орцсон ингээ явж байна. За ингээ би та нартайгаа дотшоо орж хамгийн анхны ажлын дөнгөж ороод хамгийн анхныхаа ээлжийг өнгөрөөсөн өрөөнд та нарыг дагуулж орё гэж бодож байна. Тэрийг оролж сонирхчоо тэгээ гарцгаая.
Дуурсагдах алдрын эзэд. Монголын зэс корпорац үзүүлж байна. Сайн бацгаана уу. За, ажил дээр сайхан намарцгааж байна уу? Ажлууд сайн уу? Сайхан. За, ажлууд сайн. Боцоо орох уу хэдүү дээ? Та хэдийн маань ажил сайхан байгаа юм байна. Янзын хийж байгаа юм байна. Хэвийн төлөвлөгөөний дагуу явж байна. Манайх өнөөдөр нэг хоногтой 62 мянган тонн өдрүүл авах төлөвлөгөөтэй. Анх одоо энэ ботлого тээвэрлэх цэгт намайг ирж яхад хамгийн анхны 2 ботлоор ашиглалтанд орчихсон. Энэ ККД 1 маань ашиглалтанд орчихсон. Жилдээ 4 сая тонн өдөр боловсруулна гэж ингэж орж ирсэн. Төслийн хүчин чадал төсөл нь болохоор 16 сая тонн байсан тийм. Тэгээ бид нар чинь төслийн хүчин чадлыг бол 82 он гэхэд 83 он гэхэд чинь бид нар чинь төслийн хүчин чадалтай эзэмшээд тий. Тэгээд одоо энэ олон жил бидний чинь 16 сая тонн өдөр хүлээн хүчин чадалтай хэсгийг одоо өнөөдөр хэд 20 сая 500 20.5 сая тонн өдөр хүлээж авдаг хүчин чадалтай бол одоо ийм болгоцсон явж байна. Энэ бол одоо бид манай нөхдүүдийн бид бүхний одоо хийсэн нэг ажил юм да. За энэ бид нэр 1979 оны 8 сарын 2-нд энэ үйлдвэрт анх ажилд ороод ээлжи мастраа тэмдэглээд энэ өрөөнд анх орж ирж бид нэр энэ өрөөнд ажлынхаа цагийг наряада хийдэг. Дээрээс нь энэ цонхоор ингээ харчихсан бид нар чинь бялаазуудыг тоолдог байна шүү дээ. Эндээс ирж байгаа бялааз одоо тэр үед чинь механик жинтэй тийм ээ. Конвейернууд дандаа механик жинтэй. Өдрөө 40 тонны бялаазаар өдрөө зөөдөг бай. Бялаазуудаа бүгдийг тоолж байгаа сүйд нь юуны юу яадаг байлаа. Эсмэний төгсгөл бүгдээр нөгөөдхөө даацаар нь үржүүлээд тэгэж ээлжин төлөөж авсан хөдрийнхээ тоог гаргадаг байлаа. Одоо энэ нөхдүүд маань юу хийж суудгийг нэг үзье. Дүүгийн маань юу Эрдэнэт. Тэгээ ботлоорсон. Хэдэн онд ажилд орсон бэлээ? 2003 онд. Жижиг бүр бас л архаг ботлоорсон болчихж байгаа юм байна одоо. За цоцгоо. Авсан өдөр хилээрээ явчихдаг. Машиныхаа тоогоор явчихдаг. Ингэж машиныхаа нөгөө экскаваторынхаа агуулга номертай нэг авч байгаа юм. Бид нар чинь тэр үед чинь юу яадаг байлаа шүү дээ. Цаг ингээд ирж байгаа бялаазуудыг тоолдог. Та нар бид нэг тоолдог байсан юугаа гаргаж игье. Тэр үед дандар одоо их сайн мэдэндээ тийм ээ. Энүүхэн дээр зурчих уу? Нэг бялааз ирлээ. 2 ирлээ. 3 ирлээ. 4 ирлээ. 5 ирлээ. 6 ирлээ. 7 ирлээ. 8 ирлээ. 9 ирлээ. 12 ирлээ гэдэг ингээд. Нэг ийм дөрвөлжин 10 бялааз. Ингээ ээлжин турш ингэж тоолдог байлаа. Тий. Тэгээ нэг ээлжин 40 тонны бялааз чинь 20 хэд 30 хэдэн бялааж явдаг байлаа шүү дээ. Тэр их бялаазаас асгарсан хөдрийг хэдүүлээ хүрднэ бас ингээд бялаазын 2 талаар ингээд хөдөр буулгахад асгана. Тэрийг хүрддэг байлаа. Одоо энэ доор чи нэг 2 дугаар конвейерын урт конвейертэй конвейер байгаа шүү дээ. 700 м урттай. Тэр маань болохоор бол шинжин холбирч хонно. Клиент нь холбироод галерейгаар нэг өдөр асгачдаг. Тэгээ бид нар чарны ерөнхий захиргааныхныг хаг сүтэн сайн болохоор ацарч хөдөр зөвлөж субботног хийлгдэг байлаа шүү. Өөрснөө дийлхээ байждаг. Тийм л үеийг өнгөрөөж, тийм л үед явсан. Одоо та хүнд бол тийм асуудал байхгүй байгаа үстэй, тийм ээ? Дэлгэр дарахтай би бол одоо 1989 оноос хойш энэ өөрөө нутг хэсэг дээр бол хамтарч ажиллаж байгаа. Дарга бол ер нь төслийн сайн удирдах, тэргүүний одоо удирдахчоо. Бид бүгдд бол одоо энэ ажил төрөл болон ахуй амьдралын талаар бол маш байнга ингэ зөвлөж явдаг хүн. Бид бүгдийг бол нэг айшил загнаад байдаг. Ерөнхийдөө хардсараа л одоо ингэ
заашилэг ингэдэг. Бид бүхэн чинь тэгэл ер нь одоо ажлын арга барил туршлагууд бол ер нь ерөнхийдөө бол тэгэл энэ уламжилт бас нэг манай үйлдвэрч нэг юу вэ штэ. Дандаа ингэж бие биенээсээ суралцж ахмад үеийн дараагийнхаа доод үеүүдийг бэлдэж ажлынхаа одоо арга барил туршлагуудыг зааж ингэж ер нь тэгэл энд ажиллана гэдэг бол тэр чигээрээ ер нь амьдрал суралцсаар гол үдийг хүрчэн л гэж би ойлгодог. За энэ болохоор бол 2-3 дугаар шатны маань ботлоорын цех хэсэг нь байгаа. Касимдэ гэж ботлого тээвэрлэх хэсгийн одоо саяны бидний очиж хүлээж авч хөдөр хүлээж авч ирсэн тэр газараас ирж байгаа хөдрийг бол энд 2-3 дугаар шатаар ботолж одоо тэрэмний түүхэд болгон төв корпус руугаа дамжуулдаг юм дамждаг. Энэ хэсгийн даргаыг би 83 оноос 89 он хүртэл энэ хэсэгт даргаыг хийж ингэж ажиллаж байлаа. Одоо хэдүүлээ энэ рүү ороод нэг алдартай 16-гийн А гэдэг ботлоорыг хараад галтхаа идэ тийм ээ. Тий. За дэлгэр дараач одоо яг энэ эрдэнтийн унгуу хөгж юм шүү дээ. Одоо халиуны энэ хайрхны чинь иргэн туурж энд өссөн. Тэгээ болгоныхан ч угаас анхдагч гэдгээр алдартай тийм марах байлаа. Тэгээ энэ сайхан одоо хайрхныхаа эд баялагын одоо ялах ийм сайхан мэргэжил авна гэдэг бол үнэхээр тэгээд тэр Ленинградын дээд сургуульд энэ бол том хувьцаа л да тийм. Ленинградын улаан дээд сургуульд ч одоо манай очрог утгаа академи сайд байсан Мавле гэсэн эднэр одоо тийм 65 он төгссөн байдгийн. За тэгээд ер нь 2 жилийн өмнө төгссөн болохоор монголчуудаас хамгийн анхны ботлуурын мастер болж байсан. Дэлгэр дарга бол. За ботлуур одоо тэгээд сүүлд нь одоо энэ өөрөө хагас өөрөө нутлах цехийн өргөтгөл энийг одоо бүгд ер нь фабрикийн гэж одоо үйлдвэрийн одоо зүрхэл гэдгийг тийм энэ одоо бүх зүрх хосон дамжуулалтаар бүгдээр нь одоо тэгээд ботлуураас эхлээл хаягдаж дуусаад бүгдээр нь дамжчихсан тэр ийм сайхан баялаг туршлага хөрвүүлсэн. За түүнээс гадна фабрикийн дарга босныхоо дараа манай үйлдвэр техник хэлтэст. Тэрний үйлдвэр техник хэлц гэдэг чинь цэргийн айрмаар болуулна жанжин штабл гэж ойлгоод байна шүү дээ. Одоо фабрик зүрх нь бол үйлдвэр техник хэлц гэдэг бол тархин юм. Тэрийг удирдадаг. Энийг удирдах жолдомжл одоо сайхан ажиллаа. За тэгээд ер нь эднийх удмаараа их хөдөлмөрч одоо оюун хүмүүс гэж байлгүй нь яагаад гэвэл зэрэг даргын төр сайхан тавгсрын гэж одоо болгонд бол алдартай байсан Монгол улсын гавьяат эмч болж байсан. За түүнээс гадна бол одоо манай дэлгэр дарагт сүүлүүд харин болчлаа төгсж ирээ залуухандаа бол үнэхээр сайн ч Оросд хүртэл гайхдаг байсан гүнчэд загас ингэж барьдаг монгол хүмүүс доос байд юм байх та. Тэгээд Орос ахнар бол тий дэлгэр даргаыг дагуулж ингэж одоо хамт явдаг. За тэгээ хамгийн сүүлд бол өөрөө хагас термин 3 дугаар шугамыг яг одоо гардан үтжиж ашиглалт нөгөөд ингээд одоо гавьяат болсон. Тэгээ эдний үеийнхэн бол одоо бие өрсөлдөж бие хурцлж их олон сайхан гавьяатууд ирсэн. Бата гавьяат, шархуу дарга байна. За тэгээд эдний ангийнхан дээр яам тамгын газар явцсан бичээрэн далла тогмдын оюун бэлэг гээд тэгээд энэ одоо хөдөлмөрч сурлагтай ах нарыгаа хамт одоо тий дагаж нэг үе одоо морж шиг сурч одоо давхиж яасан болохоор бид нар ч гэсэн одоо сургууль явуулвал тий ер нь гайгүй төгссөн. Тэр үед чинь одоо зөвлөлт толгойд ус социализм үед чинь Оросд Оросын сургуулиудаас анхны соёлч нөхрөлийн хамт олон болж тээ. Одоо Монгол улсын төрийн соёрхолд шинжлэх ухааны доктор Лагансрун гэж багш чинь аспирантурад очсон байсан. Тэгээд бид бүгдийг зангидаад манай сургуулийг төгссөн
одоо хүн байсан тий. Тэгээд тэр үед бол одоо манай сургуулийн 50-д оюутантай байсан те. Анхтай сурлагаараа хүмүүжлэрээ үнэхээр шагшгдчихтэй. Нэг удирлаар гэлдэг чинь 10 гэдэг мөнгөд онц гарч ирсэн одоо ийм сайхан тохиолдолд байна тий. За тэгээд энэ булга хангай гэдэг бол тий Монголын анхдагчийн их орон. За түүнээс одоо гадна бол гадны айлчлагын одоо хинт гэсэн хэсэг буюу үргэлжлэх хайрладаг энэ одоо сайхан нутагт энэ гавьяаттай хамт хөтөлбөрлөж зүтгэж явсан да. Баяртай байна. За бодлогоолог хэсэг маань өнөөдөр 22.5 сая тонн өдөр боловсруулаад ингээд маш одоо найдвартай үйл ажиллагаагаа явуулж байгаа гэж би ойлгож байгаа тийм ээ. Анхчвэдэр энэ ашиглалтын хугацаа дууссан жижиг мотороо хэмнэмж тавиад тийм ээ. Ашиглалтын хугацаа дууссан жижиг мотороо хэмнэмж тавиад ажил сотоор үйл ажиллагаа хийж байгаа юм шиг тийм. Ер нь 16-гийн мотор тавиаг бол манай батлаа одоо шимжил нэгт маш хүнд байсан. Үнэхээр дугаар бус өдрөө хавтаж байтар. Дугаар бус өдрөө энд юу хийсэн шүү дээ. За энэ баяжууд фабрикийн маань өөрөө нутглах хэсэг энэ гадаа ирчээд байж гэн. Ажил фабрикийн өөрөө нутглах хэсгийн гадаа ирэх хэрэгтэй бол би өөрийнхөө Монгол улсын ерөнхийлөгчөөс гавьяата Монгол улсын үйлдвэрийн гавьяат гэдэг цолоо зарилга уншуулж яг энэ талбай дээр бид нэр ингэж надад гардуулж өгчээлээ. Энэ маань бол одоо бас их ер нь миний ойлгож харж байгаагаар бол ажлын байран дээр Монгол улсын ерөнхийлөгч ирж зарилга уншиж алдар цол олгох нь бол одоо их ховор тохиолдол байдаг байх гэж боддгийн. Би тэрэндээ их баярлж явдаг. Ер нь энэ гисэ гэдэг маань гисэ буюу өөрөө нутглах хэсэг гэдэг бол миний амьдралтай бол маш их холбоотой. Бодлого тээвэрлэх хэсгийн дараагаар 1982 оноос 1989 он хүртэл би ажиллаж явах хугацаанд баяжуулах үйлдвэрийн өдөр боловсруулалтыг нэмэгдүүлэх зорилгоор зөвлөлт холбоот улсын механобор техник нэгдэлтэй хамтарч энэ эрдэнэт үйлдвэрийн дэргэд өдрийг өөрөөр нутгалдаг цех барь гэж төсөл хийж бид нэр тэн дээр бол одоо ажиллаж техникийн үр ашгийг тооцож ингэж ажиллаж ялаа. Тэгтээ баяжуулах фабрикийн бодлон тээвэрлэх хэсгийн дарга байхдаа миний удирдлагын дээр энэ гисэ гэдэг үйлдвэрийн шавыг 1987 онд анх суурийн тавиад 1989 оны 12 сард ашиглалтанд оруулж жилд 4 сая тонн өдөр боловсруулах хүчин чадалтайгаар ингэж ашиглалтанд оруулж ирсэн. Энэ өөрөө нутглах хэсгийнхээ термүүдийг механобор техникийн мэргэжилтнүүдтэй нийлж судалгааны ажил хийсний үндсэн дээр бол шаар хэрглэж хагас өөрөө нутглах процесс шилжүүлснээр бол энэ өөрөө нутглах хэсгийн маань хүчин чадал нэмэгдэж 5.5 сая тонн өдөр боловсруулдаг болсон юм төвхтэй. Тэгээ би өөрийгөө их хов тавилантай, хов зохиолтой хүн гэж боддог. Бүглэтэн энэ том эрдэнэт үйлдвэрийн нэг хэсгийн өөрөө анх удирдах барьж ашиглалтанд оруулчаад 1989 онд дараа нь 2012 онд гисэгийн өргөтгөл 3 дугаар шугамыг барь гэдэг ийм санаачлаг гарч эдийн засгийн үндэслэлийг хийж тооцоо судалгааг нь хийцний үндсэн дээр бид нэр 2013 онд
үйлдвэрийнхээ тоног төхөөрөмжийг бүгд найрамд хятад улсын Найпу компани, Ситек компани одоо тэр үедээ дэлхийн технологид дэлхийн уул уурхай үйлдвэрлэлийн технологид нэвтэрч ясан өндөр хүчин чадалтай термод носоосуудыг авч тавьж ингэж ашиглалтанд оруулахаар бэлдсэн. 2014 онд барилгын ажил эхэлж Орос, Монгол, Хятадын барилгачид монтажийн улсууд ирж энэ юг үйлдвэрийг барьж жилийн дотор бид нэр байж 2015 оны 6 сарын 20-нд ашиглалтанд оруулж нээлттэй хийж нээлтэн дээр маань Монгол улсын ерөнхийлөгч тэр үеийн ерөнхийлөгч элбэгдэрж тамгийн газрынхантайгаа ирж нээлтэнд оролцож намайг одоо энэ Эрдэнэт үйлдвэрт он удаан жил ажилласны минь үнэлж төрмөн үнсэж зарилгаа уншиж одоо энэ тал дээр надад Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат гэдэг энэ хүндтэй цолыг хүртээж байлаа. Энэ юм сайхан дурсамжтай миний хамгийн хайртай хэсгийн маань нэг энэ юм байгаамаа. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2015 оны 6 дугаар сарын 17-ны өдөр дугаар 99 Төрийн ордон Улаанбаатарт Монгол улсын гавьяат цол хүртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 хэсгийн 7 дахь заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1 хэсэг заасныг үндэслэн зарлиг болгох нь Орхон аймаг дахь Эрдэнэт үйлдвэр хязгаарлагдмал хариуцлагатай компани өрсөлдөлийн бүтээн байгуулалтанд үнэтэй өв нэмэр оруулан эрхэлсэн ажилдаа олон жил үр бүтээлтэй ажилласан дараах иргэдэд Монгол улсын гавьяат цол хүртээсгүй. Аж үйлдвэрийн гавьяат ажилтан цолоор Р.Дэлгэр Эрдэнэт үйлдвэрийн баяжуулах фабрикийн төслийн удирдагч даргын зөвлөх Ховтой хүн хор борооноор гэж манай дэлгэр маань гавьяат цолоо хөдөлмөрийн хур ууж явах яг тэр агшинд Монгол улсын ерөнхийлөгчөөс ажлынхаа талбар дээр хүлээж авсан. Энэ бол бас ховор тохиолдол. Монгол улсын төрийн дээд одон медаль гардуулах энэ шинэ журмандаа бол энэ гавьяат цол төрийн дээд шагналыг төрийн ордонд гардуулна гэж заасан байт юм лээ. Тэгээд манайхыг хүндэтгэж тэр их сайхан хөдөлмөр нөр их хөдөлмөрийн хорвоосон тэр үед өөрийнхөө хөдөлмөрийн талбар дээр хүртэнэ гэдэг бол хов заяа. Дуурсагдах алдрын эзэд. Монголын корпорац үзүүлж байна. Өөрийнхөө ажиллаж амьдралынхаа бас нэлээхэн хугацааг өнгөрөөж исэн албан тасалгаанд орж ичсэн сууж байна би. Ажуулах фабрик гэдэг бол Эрдэнэт үйлдвэрийн маань зүрх. Эрдэнэт үйлдвэрийн төрсөн өдөр гэдэг бол ажуулах фабрикийн анхныхаа баяжмалыг ачиж гаргасан өдрөөр түүхээ эхлүүлдэг. Энэ нь болохоор 1978 оны 12 сарын 14 юм байна. Одоо ингээд яг 40 жил нь удахгүй болгож байна. Миний би энэ үйлдвэрийнхээ зүрхэн улсын цэгийг 2 удаа фабрикийн дараагаар томилогдож энэ фабрикийн хамт олныг удирдах энэ үйлдвэрийн одоо бүтээгдэхүүнийг гаргалцаж явсан ийм хавь тохиол надад тохиож байж 2007 оны 1 сарын 20-наас эхний удаа ажиллаж ягаад дараа нь өөр ажил шилжиж 2009 онд үйлдвэрийн комбинатын үйлдвэрийн хэлтсийн орлогч дараагийн ажлыг хийж ягаад 2013 онд буцаж баяжуулах фабрикийнхаа дараагаар томилогдож ирж ингэж ажиллаж ирсэн. Ийм төвхтэй энэ өрөөвөл одоо миний
бас л амьдралын минь салшгүй нэг хэсэг болсон ийм гэрэм энэ гэж хэлэхэд болно. Тэгээ бид нар чинь сая баяжуулах баргийнхаа ер нь бүх цех өдөр явлаа. Баяжуулах баргийн маань хөгжил дэвшил өнөөдрийн төвшөнд хүрэхэд ямар шүү замаар ажиллаж байсан гэдгийг одоо бид нэр та бүхэн газар дээр нь үйлдвэрлэл дээр нь аюулж үзүүлж харуулж явна. Ер нь баяжуулах баргийн замнал 1979 онд намайг анхын баяжуулах баргийн бодлон дэвлэх хэсгийн ээлжийн масраа тэмдэглээд ирж яхад гусаар Роберт Давид өөж гэж мундаг дарга байлаа. Дараачаар нь одоо Емельяно Юрий Петрович гэж юм дарга байсан. Сүүстэкөө Борис Филиппович гэж их актер мундаг дарга байлаа. Тэр олон дарга нарын удирдлаганд ор хэсгүүд удирдах явж байгаад би баяжуулах баргийн хамт олныг баяжуулах баргийг удирдах хэмжээнд бэлтгэгдэж ингэсэн гэж өөрийгөө боддгийг. За миний хувьд 2007 онд 7 оны 11-р сард баяжуулах үйлдвэрийн даргын нарийн бичгийн сонгон шалгуулалтаар энэ сайхан хамт олонны нэгэн гишүүн болох юм хувь тохиолдсон юм байна. Тэгэхэд баяжуулах фабрикийн даргаар дэлгэр дарга маань ажиллаж исэн. Анх л одоо сонгон шалгуулалтанд тэнцэж даргатай уулзж хахад огц танихгүй хүн миний хувьд уулзж хахад энэ ажил маш их хариуцлагатай, маш их ёс зүйтэй, маш их харилцааны ур чадвар шаардсан ихтгэл хүлээсэн ажил шүү. Энэ ажлыг маш сайхан хийгэрээ итгэж байгаа гэд надад баяр хүргэжсэн. Тэгэхээр тэр мөчөөс хойш одоо би 11 жилдээ энэ ажилд амжилттай сайхан ажиллаж байна. За манай дэлгэр даргын хувьд 2007-оос 2009 оны хугацаанд би дэлгэр даргатайгаа ажилласан. Дахиад 2013-аас 2015 оны хугацаанд мөн баяжуулах фабрикийн даргаар томилогдоход нь ажиллаж байсан. За тэгээд даргийнхаа хувьд бол үнэхээр одоо ажилчнаа таньдаг, ажилчин хүнийг үнэхээр урмаар тэтгэж чаддаг, урамшуулдаг, тэдэндээ бас үлгэр дуурайл болж чаддаг, жинхэнэ манлайлагч, удирдагч хүн гэж би даргаагаа үнэлдэг. Өвний өнөө гэх юм бол дэлгэр дарга бол их тийм ноён нуруутай тулууртай хүн дээ. Эрдэнэ үйлдвэрт анхнаас нь 1980-79 оноос ажилласан одоо манай эрдэнэ үйлдвэрийн анхдагчдын нэг баяжуулах фабрикийн бол одоо бүх цэпочк бүх одоо шат амжилт орон явсан туршлагатай ажилтан инженер юм одоо дэлгэр даргатай бол ер нь нэлээд эртээс баяжуулах фабрикт ажиллаж байх үеэс нь бол анх танилцаж тэр хүний удирдлаганд ажиллах тийм авшаатай үед гарч ирсэн. 1999 онд анх би баяжуулах үйлдвэрийн хаягдлын аж ахуйд ажиллаж байгаад тэгээ баяжуулах фабрикийн үйлдвэр техникийн товчоонд шилжиж ирэхэд үйлдвэр техникийн товчооны дарга нь дэлгэр дарга ажилласан. Тэгээд ер нь үндсэндээ тэр үеэс эхэлж бит хоёрын одоо хамтан ажиллах одоо тэр хүнээс сурч боловсрах эхийг одоо мэд үе маань боломжууд маань тэр үеэс бол нэгдэж ирсэн юм. Тэгэхэд баяжуулах фабрикийн 1-р секцийн өргөдөлтийн хэсэг яг ид хийгдэж явагдчихсан. Тэнд тэр үед би бас баяжуулах фабрикийн тэр өргөдөлтийн хэсгийн дарга гэсэн бас албан тушаал дээр очиад дэлгэр даргатайгаа хамт тэр 1-р секцийг ашиглалтанд оруулалт хамтран ажиллаж байлаа. Дараа нь тэр ботлон дэвлэх хэсгийн 16-гийн А ботлоор ийг одоо шинээр огсор суулж тавихад бас хамтран ажиллаж байлаа. Ер нь их зал тэр үед бол би маш залуу болсон хүч байсан. Тэгээ залуу болсон хүчнийг хүчинд одоо юм мэдрүүлэх, сургах тал дээр хичээж өөрийнхөө сэтгэлээсээ заа сургаж чаддаг юм хүн байгаа юм. Тэгээд хоёр дахь удаа бол тэгээд
намайг өдөр техник хилтэст ажиллаж байхад 2009 онд баяжуулах фабрикаас дэлгэр дараа маань манай хэлсэн орлогч дараагаар бас дэвшин орж ирсэн. Тэр үеэс хэд бас нэг 7-8 жил бас хамт ажиллаа. Энэ үед ч мөн ялгаа байхгүй. Энэ манай хэлтсэд ажиллаж байгаа диспетчерүүд инженер техникийн ажилчид бас өөрийнхөө мэддэг чаддаг бүх зүйлээ сургахад манай диспетчерүүдийг дээр баяжуулах фабрикийн процессуудад тэр одоо таних мэдтгэнэ. Одоо заа сургах ийм ажлуудыг бас хийж исэн ийм хүн байгаамаа. Төрлөх үйлдвэрээр орж үйлдвэрийнхээ үйл ажиллагаатай танилцаад гарч уун энэ үйлдвэртээ би амьдралынхаа 32-3 жилийг энэ үйлдвэрийхэд хамт олонтой ажиллаж энэ үйлдвэрийнхээ хамт олонтой жаргалан зовлонгоо хуваалцаж энэ үйлдвэрийнхээ үйл ажиллагааг тогтвортой найдвартай байлгахын тулд үеийнхээ инженер техникийн ажилчдад нийлж үйлдвэрийнхээ өргөтгөл, шинжил бүх юмд гар үе оролцож явсандаа бол би их баяртай байдгийг. Энэ үйлдвэрээр би их бахархдаг. Миний үйлдвэрээр бахарх хоёр шалтгаан бий. Нэг нь юу вэ? Энэ үйлдвэрт хүн болж энэ үйлдвэрт хов заяага холбосноор энэ үйлдвэрт би ажил хийж сурч, энэ үйлдвэрт би хүн удирдах сурч, энэ үйлдвэрт би үйлдвэрлэл удирдах сурсан. Энэ үйлдвэрт би олон шав төрүүлснээр бахархж явдаг. Хоёрдугаарт нь гэвэл би өөрийнхөө төрж өссөн нутагтаар байгуулагдсан төсмөл бидний ордог түшгэл байгуулагдсан энэ сайхан үйлдвэртээ ажиллаж Монгол төмнийхээ тусын төлөө 36 жилээр зориулсандаа бахархалтай байдаг юм аа. Сайхан үйлдвэр энэ үйлдвэрийг би бахархаж энэ үйлдвэртээ биширч явдаг аа. За сайхан намарч гэнэ өмнө ажил төрөл сайн уу? Сайн байна. Намарчаа таргана уу? Таргана. Өвлийн бэлтгэл ажлаа дуусаад одоо нэг хамраад байна да. За миний хөө сайн явж ирээ. Сайн явж ирлээ. Сайхан намарч гэнэ. За би тэгэхээр аав ээжийн би сайн уу? сайн байна. Сайхан намарч гэнэ. Ажил хөдөлмөр өндөр үү? Сайн байна. Хүүхдүүд маань хол ойроос цугалцгаагаад сайхан байна. Манай Эгийг хажуус. Багхуу маань одоо энэ Багхуу гэж миний одоо хүү Эрдэнэ сайхан Эрдэнэ үйлдвэрийн эзэд хэлтэст ажиллаж байгаа. Үйлдвэрийнхээ зардлаар үйлдвэртэйгээр байгуулад үйлдвэрийнхээ зардлаар Америк нэгдсэн улсын Вашингтоны глобал их сургуульд мастрын зэрэг хамгаалаад тэгээ ирчээд байж байна өнөөдөр. За хүүгийн маань гэр бүлийн хүн болроомаа охин маань байж байна. Миний том зээ, том ачаахан Ганди одоо 3 дугаар анги ийм хөгтөө байна. Америк нэгдсэн улсын 3 дугаар ангийг төгсөөд ирсэн. Одоо энэ дээрээ Монгол 3 дугаар ангид ороод ингээд амжилттай сурч эхэлж байгаа. Миний хүү чинь онц сурдаг мондог байгаа. За ач хүү маань агаадаа төвөрлөсөн тэнд сууж байна. Америк нэгдсэн улсын иргэн Бэни гэдэг хүндээ Фернандо гэдэг хүн. Монгол нэр нь болохоор Болдоо. Тэ. За энэ дүүгээ дээрээ сууж байгаа нь манай хамгийн том
эрэгтэй талаас зээ хүмүн байна. Эгч нь одоо Америк нэгдсэн улсаас сурж байгаа. Тэгэхээр аав ээж дэ саяхан нэг мэнчилгээ дэвшүүлсэн байна лээ. Манай хамгийн том зээ. За охин маань Улаанбаатарт ажилдаг. Дүүнэрээ ирлээгээд хүүтэйгээ ингээд гэр бүлийнхээ хүнтэй ирчээд байна. Булган чим гэдэг энэ Улаанбаатарын Баян зүрх дүүргийн татварын хэлтист захиргааны тасгийн дарга гэдэг ийм охин байна. Манай хүргэн бүдэ дунд гавьяа харьяатай хүн. Бүдэ маань арьс ноолоор ноос ноолоорын чиглэлээр бол үйлдвэрлэлд эрхэлдэг Улаанбаатар товараа бизнес хийж байгаа. Ийм хөө. За миний төрсөн ахын минь хоёр ач тулгаа гэдэг нүдний шилтэй домзолууд энэ жилийн Ленинград явуулуурхан дээд сургууль яг баяжуулагч инженерийн мэргэжлэр төгсөж ирээд одоо ажилдаа орохгүй бэлтгэлээ хийж байгаа юм залуу. Өвөөгийнхөө мэргэжлийг баяжуулагч мэргэжлийг эзэмшсэн удам дамжсан баяжуулагч болж байгаа хүн байгаа. За манай Бэндрэ охин энэ жил 14 дугаар сургуулийн 4 дугаар анги хөлөж чинь. 3 бүлөө 2 дугаар анги хөлөө. Тэ 2 дугаар анги. Ийм бүрэлдэхүүнтэй манай гэр бүлийнхэн өнөөдөр ах их хоёрыг Америкаас ирлээгээд ингээд цуглаад байж байна. Ер нь бол би Булган аймгийн Орхон сумын хүн. Булган аймгийн Орхон сумын 4-р огийн нутаг одоо хондын халиуны урд руу Мэжийн урд залгаа Орхны захт Улаан хадын нүг гэдэг газар 55 онд энэ хорвоо данх мэндэлж байсан. Манай эхнэр гэр бүлийн хүн Хорлоогийн аюумаа гэж энэ эмэгтэй болохоор бол бас Булган аймгийн Орхон сумын хүн. Уг гард нь болохоор Булган аймгийн Орхон сумын одоо энэ сэр талын хүн. Сэрийн хүн. Тэгээ бид 1974 онд 73 онд одоо танилцж сургуулийн Булган аймгийн 10 жилийн сургууль төгссөн. 74 оноос одоо найзалж одоо гэр бүл болцгоос одоо энэ жил битэрч одоо 44 дахь жилдээ 45 дахь жил рүүгээ ороод амьдарч байгаа юм хоёроо. Том зээ охин маань ихтэл одоо энэ жил 24 хүрчлээ дээ тэгээд. Эмнэлгийн эрүүлийн хамгаалахын мэргэжилтэй эрүүлийн хамгаалахын тэргүүний ажилтан дэлхийн эрүүл мэндийн оюуны өмчийн байгууллага гэдгээс одоо актив гэдгээс манай авгаад одоо гавьяат эмнэлгийн гавьяат совилгач гэдэг юм хүнтэй солыг 17 онд хүртэж исэн ингээд ийм хүн байна. 3 он танилцаад одоо 40 хэдэн жил амьдарч байна. Энэ хүний амьдрал гэдэг энэ урт сан бол одоо сайнтай муутай атаатаа жиштэйтэй амьдардаг. Битээрт бол одоо битээр бол 3 хүүхэд гаргасан. Нэг хүү маань том болсон хүүгээ 33 та өөд болсон. Би 8 дараанг төгсөөд техникумд ороод өгнөөсөө сургуулаа төгсөж 4 жил суралцаад анагаахын тунд суралцаад Булган аймгийн нэгдсэн эмнэлэгт ажиллаж байгаад өвгөн миний дараа одоо 4 жил болж төгсөж ирсэн. Тэр хугацаанд би одоо хүүхдтэйгээ хадвинда хөрхий ээжиндээ аавында ингэж амьдарч ирсэн. Тэгээ манай өвгөн 79 онд сургууль төгсөж ирээд би 2 хүүхдтэйгээ 79 онд битээр уулын үйлдвэрээс байр өгч айл болсон. Тэгээд би нэгдсэн эмнэлэгт ажиллаж байгаад бүгнийгээ дагаад уулын үйлдвэрлэлд орсон. Тэгээд би битээр хоёлаа ээлжийн ажилтай байдаг болохоор бас амьдрал бас бэрхшээлтэй байсан. Бэрхшээлтэй үед бас манай өвгөн бол бас
өөрөө ажил төрөл шудраг шулуун задаа болохоор амьдралын бэрхшээлийг бол бас туусахад надад бол их тус болж байсан. Хүүхэд маань өвчтөе хүүхэдтэй байсан болохоор өвчтөе үед бол миний сэтгэлийг дэмжиж би тэр амьдралынхаа зовлонг бол хоёулаа хоолцож өдөө 43-4 жил амьдсан. 79 онд Ленинград уулуурхын дээд сургууль төгсчээд геолог уулуурхын яам дээр ирдэг тэр үед чинь дэм байсан. Геолог уулуурхын яам дээр ирээд Эрдэнэ үйлдвэрлэлөө хуваарлагддаг. Тэгээ Эрдэнэ үйлдвэрлэлөө хуваарлагдчихад манай ах ч одоо яг энэ Оросын булаг биш үү? Оросын булгийн доох нь манай ээж аав хантайгаа байх. Тэгээ би ээж дээр ээж нэг юу хончоод ээж дээр ээж нэг 7 хончол тэгээд энэ Эрдэнэ үйлдвэрийн боловсон хүчин тэр үед лагжуу гэж юм байлаа. Лагжуугаа дээр ирээд уулзсан чинь одоо энэ боловсон хүчин Эрдэнэ үйлдвэрийн боловсон хүчинд байж байгаа баялаг фабрикийн боловсон хүч олон жил хийсэн Баасан Сүрэн гэдэг хүн дээр бичиг хийгээд өгсөд. Тэгээд тэр Баасан Сүрэн гэдэг хүний ирж олоод уулзсан чинь намайг хөтлөөд баялаг фабрикийн дарга Гусаров гэдэг хүн дээр авчигчээсэн. Тэгээд Гусаров Роберт Давидович маань юу яагаад намайг хүлээж авч уулзаал. Тэгээд 8 сарын 2-наас ажилд орох тушаал гаргаад 8 сарын 2-наас ажилд орох тушаал гаргасан чинь бодлого төвлөрийн хэсгийн мастраар ийм тушаал гаргаж өгчээсэн надад. Надтай цуг сургууль төгсөж ирсэн хүмүүс одоо энэ Орхон аймгийн засаг дарга байсан Шархүү дарга байна. Ленинград уулыг Орхон сургуулийг цуг төгссөн бидний цуг гэж байгаа. Мөнгө таш гэж манай нэг инженер залуу, Дорноговын залуу Бата гэж одоо үйлдвэрийн гавьяат ажилтан Бата гэж байна. Тэр маань баян хонгорих нэг арангаагаас нэг туул гэдэг нэг эмэгтэй байсан. Тэр төгсж ирж байсан. Тэгээд бидний яасан гэхээр намайг бодлого төвлөх хэсэгт мастраар өгöd. Тэгээд 3.16-д нэг 3 өрөө байрны 2 өрөөнд нь оруулж байгаа намайг. Эхнэр хүүхдтэй би одоо хүүхдтэй эхнэр хүүхд маань булганд ажиллаж байгаа. Булганаас одоо ингээд ацрах гэж байгаа. Тэр үед манай өгсөн чинь сургуулиуд өгсөн булганы нэгдсэн эмнэлэгт ажиллаж байсан. Тэгээ яасан чинь бидэнд нэг 3 өрөө байрны 2 өрөөнд нь ороод нэг өрөөнд нь 18 квадрат нь нэг ажилчин канавери машинс ажилладаг юм байна. Дээрми машинч 2 бас л гэр бүлийн 2 залуу. Тэгээ бид тэр нөгөө 2 өрөөгийн нөгөө тэр 2 өрөөнд ороод энэ маань хүрээд ирлээ хоёлаа орох явахтай яасан чинь дэвсэж унтдаг юм их хэцүүхэн. Тэгээд ноёлоо баахан явлагын хайрцаг олоод тэгээд сони энтер олж агаад тэрийг бүгдээр ингэ дэвсээд тэгээд 2 хонлоо. Тэгээ 2 хонж агаад тэр үед манай ах юунд одоо энэ 110 дугаар ангид цэргийн дарга байсан. Миний хамгийн том ах. Одоо 84-5 та ах минь одоо амьд цэрүүн заахан өндөр насаас өгсөн байж байна. Тэр ах маань булгандоо явж одоо эхнэрийн маань надад одоо гуйж ацарж байна л да одоо. Тэгээд ахыгаа дагуулад эдний татчаад хадмууд дээр очиод яах хадмууд угаасаа тэргүй намайг яах таньж мэдэх юм чинь. Тэгээ очисон чинь энд маань нэг одоо нэг тэр одоо ийм 3 хавцтай энэ тойлыг. Тэгээд нэг 200 тэр үед 200-ын цагаан ор гэж байсан тий. Нэг нарийнхан маа тэр цагаан ор нэг нарийнхан цагаан ор гэд. Тэгэж анх бид тэр булганаас энийг ацраал тэгэл хүүхдээ юу яана хоёлаа. Хүүхдээ болохоор тэр үед хүүхдээ цэцэрлэг амархан сайхан байлаа шүү дээ. Хүүхдээ цэцэрлэг төгчөөл би ч нэг ээлжийн ажилтаа ээлжтэй. Энэ бас ээлжийн ажилтаа хоёул зөрөөл. Тэгээд нөгөө нарийн 200-ын нарийн цагаан орон дээр хүүхдээ унтуулж хоёулаа урд орн шалан дээр өрнөгөөд дэвсдэг цаасан дээр л унтдаг байлаа шүү дээ. Би ийм сайхан
одоо аав ээжийнхээ анхны охин болж төрсөндөө би өөрөө бол маш их азтай охин гэж боддгийг. Миний аав бол их мундаг хүн. Хүүхдүүдтэй ч тэр гэр бүлтэй ч тэр миний аав ер нь мундаг мундагаас гадна маш сайн сургууль хүмүүжлэгч гэж би боддог аавыгаа. Тэгээд ямар үед бол сур юмыг мэд унш гэж ерөөсө хар багаас нь л ерөөсө хичээл хийсэн ямар боломж байна юунд дэмжих хүү алийг зааж хүү гэж хүртэл ингээд өөрөө жоохон багаас маань хүртэл гэж оролцож явсан. Тэгээд нэг ийм дурсамж ийдгийн 3 дугаар ангид байна уу нэг математикийн хичээл миний надад их төлхөө зааж өгдیں۔ Тэгээд нэг хурдны бодлогыг бодуулах гээд би ерөөсөө тэрийг ойлгодгүй. Яаж бодох аргаач мэддгүй. Тэгэл хидэд удаа аав хэлжгүй. Сүүлдээ манай аав за минийх одоо юм. Энэ хоёул ерөөсөө ингэж бодъё. А богоон Б богоон гэж байгаа. Аав нь А богоон гэд хоёулаа байшингийнхаа хоёр талаас аав нь А богоон. За минийх А богоон энэ талаас зогсчих. Б богоон миний охин энэ талаас гар. За гараарай гэд өөрөө богоон шиг дуураад тэгээд цагаар за минийх ингэдэг юмны нөгөө заах аргачлал буюу хүнд нөгөө сургах мэдүүлэх гэсэн тэр хүсэл эрмэлзэл нь бол маш их гоё байдаг. Харанлахаас мань ахуулаад ерөөсөө боловсралтай мэдлэгтэй хүн ер нь хаач явнаа. Тэгээд бас шудраг байхыг бас миний аав надад хэлж өгдөг. Би өвгнийгээ бол хүний хань ямар зантай байдгүй, улсад ямар хөдөлмөрлөж чадаж, улсад ямар нэр хүндтэй хүн гэж Монгол эр хүн ямар байдгүй гэдэг би өвгнөөс туршлага суралцж хүүхдүүдтэй аав шиг ажиллаж, аав шиг хүн болоорой гэж хүүхдүүдэд загтаг. Манай өвгөн бол хүүхдүүдийнхээ боловсрол болон мэдлэг мэргэжлүүд анхаарч, эрүүл мэндэд нь бас анхаарч явдаг хүн. Юу ядаад би ч нэг Улаанбаатарт ирчээд хотоос миний одоо ачаа ирэх гэж байгаа гэл авгайда. Энэ чих том юм бодвол одоо өвгний маань ачаа хотоос ирнэ гэл яхал да. Гадаад төгс өвгний ачаа нь хотоос ирж байгаа юм чи яга. Тэгсэн чинь одоо замын машин зашинаар илдэнгүй могооноор ч явж ирж ирсэн юм уу тэр чинь нэг ацраад энд ажилдаа явцсан юм. Ирэхэд нь би нэг ачаагаа ирээд тавьчихсан. Энийг ороо ажиллаас ирэхээр нь хоёлаа ачаагаа задлаа. Хэдэн цаасаа хэлсгэлэм ирж байгаа байхгүй. Задлал тавиад ирсэн дандаа номнууд тавиад байгаа юм чи байжуулахын нэг уулуурхай номнууд ингэ баахан номнууд тавиад ирсэн чинь нэг удаан морь гарч ирж байгаа тэрний дороос. Тэр нь би нэг хүүдээ авсан. Хүүдээ авсан ч биш миний найз нар нэг хүүдээ боллоо гэд одоо надад тэнд байхад оюутан байхад морь билгээсний тэр нэгийг аваад ирээд ирж байгаа. Тэгээ нэг хайрлын тав гарч ирж байгаа. Нэг весна магнит тав гарч ирж байгаа. Тэгсэн нилээ хард сууж ирсэн. Өөхсөн ийм хэм байсан юм уу? Энэ номоор ямар өснөө хийдэг вэ нэ чи гэд. Тэгж төглөж байсан. Нилээ ихлэм ирэх юм бодож ирсэн шүү дээ. Тэгж бид нар амьдралаа энд эхэлж байлаа. Түмэнд нөгөө төрд хэрэгтэй түмэнд нэртэй хүн гэдэг бол манай хүн бүхэн би дэлгэрийг манай өвгөн тийм нэртэй хүндтэй тийм хүн байдаг. Би өөрөө хань юм чи миний хань бол сайхан хань. Миний хань шиг тийм хүн байхгүй гэж боддог. Би тэтгэврт гараа суусан цагтанд дэлгэрийг ямар хүндтэй, ямар ажилд хөдөлмөрж бүтээл гаргасныг бол би тэтгэврт орж хөгшин болсон хойноод мэдлээ. Улсууд бол аюул ам сайтай улсууд ирнэ. Хүнийг бол манай өвгөн муулж үзээгүй. Хүнийг бол цаана ерөөсөө хүний төлөө л би өөрөө эмнэлгийн эмч хүн байж хүний төлөө ажилладаг мөртөө манай өвгөн бол хүний төлөө л ажиллана. Энэ хүнд тусалж байгаа юм шиг энэ нэг дэмжиж юмсан гэсэн л тийм асуудал дээр л ярьдаг. Би өөрийнхөө өвгнээ болоод бизнесээр төр хэрэгтэй түмэнд нэртэй хүн бахал гэж бодож тийм л лоозон тавьж явдаг. Аав наваг ирэнгүүт өөрөө нутаглах хэсэгт бункеровшгээр ажилд оруулж исэн. Тэр бункеровшг нь болохоор Белаз ирээд ингээд хүдрээ хасгадаг нэг тийм бункер. Тэгээд тэрнийх нь одоо юуг нь хянаас сууж идэг бункеровшг гэдэг тийм ажилд. Тэгээ би тэр тухайн үедээ бол жоохон голонгүй байсан. Тэр ажлыг би одоо ийм одоо хятад улсад одоо ийм их сургууль сөхсөд ирж байхад ийм ажил хийх гэж би одоо ирсэн юм уу гэж бодож исэн. Тэгтэл харин аав найзууд тэгжсэн. За яа чинь яг аавынхаа замналаар явж гин үү чи танаа аав чинь анх ирээд шаланк бариад хүр зээрээ зогсож исэн чи яг тэгээд явж гинөө
яг л аавынхаа юугаар явж байндаа гэж надад аавын найзууд хэлжсэн. Тэгэхэд би яг бодож исэн л да. Яг бүр үйлдвэрт ажиллах бол анханаас нь бүр доороос нь эхлэх хэрэгтэй гэдэг юм байна да. Бүх юмыг нь доороос нь мэдэж эхэлж үзэж явах хэрэгтэй гэдэг юм байна да гэж тэгж мэдчихсэн. Миний аавын амьдрал угаас эрдэнэт үйлдвэртэй салшгүй холбоотой. Тэгэд эрдэнэт үйлдвэр гэдгийг анх аавынхаа ажил дээр очиж би анх удаа жоохон байхдаа би харж мэдчихсэн. Тэр үед нөгөө аавын тэр эрдэнэт үйлдвэрийн хүүхдүүдийн хэн дунд нэг урлагийн наадам гэж болдог байсан юм байлээ. Тэр наадамд одоо оролцуулах гээд аамаа тэр эрдэнэт үйлдвэр дээр тэр одоогийн Гарнек соёлын ордон буюу тэн дээр бас аваачижсэн. Тэр бас их маш гоё дурсамж байдаг бидний хувьд. Тэгээд аавынхаа үйлдвэр ажил дээр анх удаа би уулын байжуулах үйлдвэрийн баяжуулах цэхийн дарга хийж байхад аавынхаа өрөөнд орж байгаа анх удаа би үзчихсэн. Тэгэхэд маш олон хүн орж ирж олон хүн орж ирж ааваас нөгөө заавар зөвлөгөөгөө аваад бас тэр үйлдвэр дундуур явсан. Тэр үйлдвэр дундуур аавыгаа дагаад явж байхдаа би бас амар айжсэн л да, нэг том тоног төхөөрөмжн дунд амар дуу чимээ дунд тэгэл ингээд ийм ажил аав нь гэж хийдгийг ийм байдгийг ингээд бас үйлдвэр бас надад танилцуулаад өөрөө бас хажуугаар нь ажиллаа гэдэг нэг би бас ааваараа бахархаж ирсэн. Ямар мундаг юм бэ? Би ямар мундаг аавтай юм бэ? Тэгээд ямар сайнтай за би том болохоор би аав шиг л ийм хүнтэй суунта ийм нөхөртэй болдоо л гэж би их боддог байсан. Ер нь манай аав нэг характер тэгэж нэг загнаад зандраад нэг тэгээд байдаггүй. Тэгээ ер нь их юмыг их гүн тайлбарлаж хэлдэг. Ер нь ингээ юм асуухаар бүр ингээд нэг юм угаас нь их сайхан тайлбарлаж хэлдэг. Тэгээд тэр нь их ер нь үлдэхтэй толгойд ч юм уу сэтгэлд үлдэхтэй тэр юмнууд нь их гүн үлдэж чаддаг. Ер нь одоо ч гэсэн манай аав захидаг. За ер нь ингээд ямар нэг юм болвол за чи өөр нэггүй л яасан наа чи ийм болохоор ингэдэг шүү ингээ хийчүүл ийм болно шүү гэд ер нь ихчтэй бол ер нь аавын үгнээс бол ер нь гарахгүй дээ. Тэгэл ягаад гэвэл аавын үг бол дандаа зүг байдаг. Яг хажууд нь байх болгондоо хэлж чаддаггүй өгнүүдээ би энэ бичлэгээрээ хэлье гэж бодлоо. Тэгээд охин нь тандаа зөндөө их хайртай шүү. Ингээ буруу зүйл хийхэд минь хажуудлаас минь тусалж дэмжээд өгдөг. Зөв зүйл хийхэд минь надаас илүү магнаа тэнийгээд баярлдаг. Охин нь хичээлээ сайн хийгээд таныхаа ачийг хариулаад өдөө ботл өсгөж өндөлгсөн ачийг тань хариулаад эмээ өвөө хоёрынхоо хүргэжлэн болно гэдгээ хэлье. Тэгээд эрүүлийн хойд уртудаа наслаад охиноороо өшөө их бахархаж охинонд хоёрынхоо үргэлжлэл болохыг хараарай. Та хоёр минь эрүүлийн хойд уртудаа наслаарай. Та хоёрдоо зөндөө хайртай шүү. Дуурсагдах алдрын эзэд. Монголын зэскэр брац үзүүлж байна. За энэ одоо болохоор миний гэртээ байдаг ажлын маань юу? Энэ ажлын өрөө хөөрхөн цомхон жижиг өрөө гэдэг юм аа. Тэгээд ажлын маань өрөөнд би энэ ажлынхаа өрөөний өнөөдөр нэг танилцуулчихъя гэж бодож байна. 2008 онд ерөнхийлөгчийн хоёроос бид нэр баяжуулах фабрикийн дарга байхдаа би бүтээмжийн хөдөлгөөн өрнүүлж тэгээ бүтээмжийн хөдөлгөөн өрнүүлсний Монголын үндэсний төвийн бүтээмжийн гэрчлэгийг зүйлээж авч ирсэн юм зураг байна. 1989 оноос 1995 он хүртэл би өөрийн унтгалах хэсгийн дарга хийж ирсэн. Тэгээ манай өөрийн унтгалах хэсгийнхэн энэ үеийн удирдлагууд гэдэг энэ зургийг ягаад ийм хөргөн зургийн цом хийж өгсөн ингээд дурсгалтай над байж идэг. За энэ нэгээр болохоор би одоо энэ ман бурхныг их шүтжүүлдэг энэ эрүүл мэндийн ман бурхан гэдэг одоо тэгээд өөрөө бас морь сонирхноо морь үйдэг. Тэгээ миний одоо морины одоо морьдуудын амжилт гаргасны
одоо батламж өргөмжлүүд энтлийн ханаараа байж гэн. Энэ миний энэ төрдөө одоо 30 гаруй жил ажилласны шагналуудаа би ингээд энэ юун дээр ингээд туусан дээр ингээд хадаад авчихсан юм аа. Хөдөлмөрийн гавьяаны олонтон алтан газруудаас ахуулаад ингээд бүгдээрээ миний хамгийн хайртай одон болохоор энэ байдгийн манай энэ Булган аймгийн хамгийн дээд зэргийн шагнал иргэдийн төлөөлөгчтэй хурлын нэрмжит Хатанбаатар Масаржийн нэрмжит шагнал гэж юм шагнал байдаг. Энийг аймаг манад төртөөжсэн. Тийм шагнал байна. Тэгээд энэ энтлийнх нь болохоор манай гэр бүлийн хүний авчирсан шагнал урамшлуудыг бид нар бас ингэ хийсэн юм аа. За тэгээд яг хөтэ бид нар ч одоо гавьяаныхаа амралтанд гараад жил гарсан болж байна. Эдгээр гавьяаныхаа амралтанд гараад жил гарсан болж байгаа ч гэсэн бас хаач үедээ өөрийнхөө залгамж чадаа болсон баяжуулах хабаргийнхандаа үйлдвэрийнхэнд юу яаж үйлдвэрийнхнийгдээ одоо гарын явлаг энтер бичих тийм ээ. Тэгэл тэднийхээ мэдэхгүй чадахгүй тулгамдсан асуудлуудын эндээс одоо боловсруулад интернетээр бие биенлүүгээ ингэж дамжуулах ийм ажил хийж удгийн. Тэгээд ойр зуурын нам зохиол уншиж тэднэртэй дүгнэлт хийдэг. Ингээд ямар сандын ширээ маань жахан ингэ цамраагүй баахан номтой ингэ байж байгаамаа. За миний юуны хувьд болохоор марны минь амжилтуудыг би юу яаж 95 насны морь үйдгийг би 2010 оноос эхлээд морь үйсэн. Тэгээд надлан урьдчилангаас ер нь морьдууд нэлээд сайн дахиад аймгийн олон удаагийн хайрыг төрөв аваад ингэ явж байгаа. Нэлээд олон хайрч бас энэ жил гэхтэл одоо саяалан морь минь насны минь сая дүүрээ маань Эрдэнтийн нааданд хайрагдсан. Надлан булганы нааданд азраг мань төрүүлсэн гэдэг ийм их амжилтууд байна. За сайн байна уу та сайхан наадсан уу? Баярлалаа. За баярлалаа. Сайхан наадан болж байна. Хуруураата тоос шороогүй. Орхон аймгийн манад маш сайхан болж байна. Тэгээд Орхон аймгийнхаа нийт ард түмэнд бүгдээрэнд нь сайн сайхан эрүүлэнхийг хүсье. Тэ миний хувьд сайхан наадлаа 5 насны морь үйсэн байсан нэг морь маань аман үзүүдлээ соёолон тэр сайхан насанд аман үзүүдэж сайхан давхлаа. Тэ миний морийг нь аймгийн алдрын жимхүүгээ дүү маань үйдэг. Тэ дүүдээ бас баярлалаа гэж хэлэх байна. Миний адууны тамга. Миний өөрийн минь малын тамга, ийм тамга байдгийг ингээд өөрийнхөө дэвсгэр ингээ хийчихсэн. Ийм дэвсгийн ийм цагаан тамгатай мал явж байвал одоо энэ бол дэлгэрийн мал юм аа гэж ойлгох хэрэгтэй. Энэ тамгаас их учиртай манай хөөхт хөргөн маань намайг нөгөөд Монгол улсын гавьяат цол хүртээд өрцний угаалган дээр надад аавдаа ингэж хийлгэж тасарч өгсөн. Ийм тамга байгаа юм. Дуурсагдах алдрын эзэд. Винтис корпорац үзүүлж байна. Бид бүхэн ирээд энэ үйлдвэрт ажиллаж байхад 90 он хүртэл 2000 он хүртэл сургууль номын төгсч гисэн тийм ээ. Дээд сургууль төгссөн. Баяжуулахын техникум төгссөн. Ашиглалтын темс төгссөн ийм хүмүүс ажиллаж байсан болохоор тэдэнтэй ажиллахдууд их амар байсан. Тэднэртэй юм зааж сурахад их амар байсан. Өнөөдрийн бас нөхцөл байдал үйлдвэрийн маань ингээ ажиглаад багт. Сүүлийн одоо 3-4 жилийн үед одоо үйлдвэрх ажилчдын үр хүүхдийг бид нар ч үйлдвэртээ авч шинээр сургаж байна тийм ээ. Тэдний маань сурах хугацаа, тэдний маань ойлгож ухаарах юу нэлээд удаачралтай юм гэж би харддаг. Тийм учраас залуучуудаа загч тэгж ялангуяа одоо бидний халаага авсан бидний
ээж аваахаа бидний гэдэг чинь би одоо миний үед ажиллаж ирсэн бүх ажилчид бүх одоо тэр эрдэнэт үйлдвэрийн ажилчдаг гэж хэлж байна. Тэдний ээж аваахаа халааг авч үйлдвэрт орсон залуучууд бол одоо маш хурдан үйлдвэрийнхээ процессуудыг сурч өөрийнхөө эзэмшсэн мэрэгжилдлийг баталгаажуулж ингэж одоо сайн ажиллах хэрэгтэй юм аа. Тийм учраас инженер техникийн ажилчид өнөөдрийн эрдэнэт үйлдвэрлэж байгаа инженер техникийн ажилчдыг бол би бол бидний одоо арга барилыг эзэмшсэн маш их өндөр боловсролтой ийм залуучууд. Тийм учраас эрдэнэт үйлдвэрийг бол би ирээдүг бол маш өөдрөгөөр төсөөлж байгаа. Захиж хэлэхэд залуучууд хойш үеийнхэн захиж хэлэхэд энэ сайхан үйлдвэрээ дэлхийн уул уурхайн тэргүүлэх үйлдвэрийн энд авч яваарай л гэж захих байна.